Hi, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Би өнөөдрөөс эхлээд YouTube channel дээрээ бүжгийн талаар дэлгэрэнгүй мэдээллүүдийг хүргэх болно. Бас та бүхэндээ бүжиг гэлтгүү бас зөндөө олон тийм сонирхолтой баримттай, зөв сонирхолтой юмнуудыг одоо та бүхэндээ дуулгах хаар YouTube channel оролцлоо. Тэгээд яг хамгийн эхлээд болохоор би өнөөдрийн видеогоор яг бүжиг гэж юу вэ гэд тийм баримтыг та бүхэнд баримт гэж одоо өөрийнхөө үзэл санааг бас хэлмээр санагдаад тэгээд эхлээд эхний видеогоор бүжиг гэж юу вэ гэдгийг та бүхэндээ өөрийнхөө бодол санааг хэлмээр байна. За тэгэхээр яг бүжиг гэдэг маань ерөнхийдөө одоо тэр биеийн хөдөлгөөн ихэвчлэн одоо тэр дуу хөгжимтөнд багтдаг одоо урлагийн бас нэг төрөл. Тэгээд энэ нь оюун санааны болон гүйцэтгэлийн орчинд сэтгэл санааны үзэл бодлоо илэрхийлэх болон тэр нийгмийн харилцаа эсвэл дасгал хэлбэрээр олон соёл иргэншилд гүйцэтгсэн бөгөөд зарим тохиолдолд санал бодлоо илэрхийлэх эсвэл түүхийг хэлж байгаа. Бүжиг нь олон төрөл жанртай гимнастик, урангуулгал, тусны гимнастик болон одоо бүжиглдэг спортын төрлүүд байдаг. Ардын болоод орчин үеийн гэсэн сонгодог хэлбэрийн тийм бүжгийн төрөл байдаг. Тэгээд бүжиг бие болох урлаг гэдэг нь бүжгийн тэр хөдөлгөөн балет эсвэл Европын ардын бүжиг шиг өөрсдөө тийм ач холбогдолтой бол ямар байх эсвэл Азийн тэр зарим бүжиг шиг тэр гастрол одоо үгсийн сан бэлэг тэмдгийн утгатай байж болно. Бас тэр өөрөөр хэлбэл тэр бүжгийн тэр бүжиг дэглэчийг одоо choreography гэж нэрлэдэг. Тэгээд ихэвчлэн ер нь бол тэгээд үүнээс гадна болохоор хүмүүсийн тэр үг байхгүй үггүй харилцааны нэг хэлбэр төдийгүй амьтадч бас тийм одоо үгээр ярьж чадахгүй ч гэсэн тийм бүжиглэх гэх мэт тийм хөдөлгөөнийг хийж харьцдаг. Тэгээд тэр бүжиг нь ер нь сэтгэл санаа авьяас чадвараа илтгэх гэхээр хөгжмийн айзам хэмнэлээр биеэ хөдөлгөх урлаг юм. За тэгээд ер нь бүжиг гэдэг нь яг нэг иймэрхүү зүйл. Тэгээд ер нь бол та бүхэн илүү бүжгийн тухай илүү их мэдээллийг авах хүсвэл доор комент хэсэгт бас бичээрэй. Тэгээд бас заавал бүжиг гэхгүй өөр сонирхолтой зүйлийг мэдмээр байвал бас доор комент хэсэгт мэдмээр байгаа зүйлийн тухайг нь мэдмээр байгаа зүйлээ бичээрэй. Хамтдаа бас бүгдээрээ ярилцгаая. Бас бүгдээрээ санал бодлоо мэдээлэлээ солилцъя. Та бүхэн бас өөрийнхөө бодлыг комент хэсэгтээ бичээд миний бодолтой юунд зурж гин юу нь адилхан байна гэдгийг та бүхэн маань бас тэрийг одоо бас мэдэж болно. Тэгээд ер нь бол бүжиг гэдэг чинь бас яг хүчээр сураад байдаг зүйл биш. Модон хөдөлгөөнтэй бас бүжиглж чадахгүй хүмүүс ч байна. Тийм хүмүүс байдаг. За тэр хүмүүс ч гэсэн тэгээд тийм хүмүүс ч гэсэн бас бүжиглж чадахгүй ч гэсэн хэрвээ бүжиглэхийг хүсчил байвал хинч бүжиглж чадна. Та нар бүжгийг бол тийм хэцүү зүйл гэж бодоод хэрэггүй. Бүжиг өөрөө хүсвэл амархан болдог байхгүй юу? Тийм болохоор та бүхэн бас л өөрсдөө цаг гаргаж бүжиг гэлтгүү бас өөрийнхөө хийж чаддгүй зүйлийг ч гэсэн өөрийнхөө зориг сэтгэлээ гаргаад хийх хэрэгтэй. За тэгээ та бүхэндээ өнөөдрийн эхний видео хүргэлээ. Тэгээ та бүхэн маань бас таалагдсан болол лайк, subscribe хийгээрэй. Гооч байна. Тэгээд явандаа та бүхэн маань бас өөр гоё зүйлүүдийг мэдэх болно гэд та бүхэндээ хэлье. За тэгээд баяртай. Гэхдээ дараагийн видеогоор илүү хөгжилтэй, илүү гоё баримтуудыг та бүхэндээ толиулах болно. Тэгээд дараагийн видеогоор уулзтлаа. Түр баяртай.